Альмас movie guide. Нэгэн ах хүү хизүү нэртэй газраас гарч байгаагаар кино үхэлж гараад л шууд шороо атгаж зүүн мөр давуулж хидэж мэддэггүй бодвол дахиж ийш ирэхгүй шүү үл гэж бодом байхт. Сүхэг их энэ ахыг авахар илүү морь хөдөлж яваа бүсгүйг чям ям идэг гэдэг. Хөдөө суманд бол камер ихтэн штэ. Хин хаанаас гараад хин аваад явж байна газар дээрээ бичигдэст. Дүлий доглон хоёр гэл хошуу нийлүүлж амьдралыг нь хүүрнэстэ. Тэгсэн гэр бүлийн хоёр хүнээ аймшигт ослоор алдаж өөрөө хилгүү дүлий болж үлдэн өнчөж хоцорсон бүсгүйг ахгүй ээж ав хажуудаа авсан юмдгүүд. Тэгээд л нэгэндээ дасаж сонин хачин ширдэлцээд байж. Харин тэр хоёрыг сэжигтэй харсаар үлдсэн цагдаагийн дараггүй өөрөө гинти юм байна л штт. Харуй бүрийд айл дэрчхэд ууж идээд тэрийг ээж зүв шингэхгүй. Өнөө өрөвдөлтөө бүсгүйг чинь айлгаж ичээлгэж байгаад манай гол дүрийн хамгаалах гэж ортол анаа харин уурандаа ч юм уу гутарсандаа ч юм уу буудах гээд байж идэв. Сүхээ сандраад буугийн булаацалдаж байгаад гайтай өнөө муу дарга шарахтуулаад өмнөөс нь хэрэг хүлээж 6 жил авцсан юм билээ. Ер нь бол өөрийг нь өмөрч хэлсэргээр явчихад эрэхтэн жамья мэн ээжийг нь асарч тойглоод наану цаану гингээ эцэггүй хөөхөд гаргасан гин. Тэрийг нь ээж нь аргадангүй айтайхан хэлж байтал тормойсон алагнуудтэй ишиг шиг хөөхөн охин ороод ирдгийн. Ийм жаахан жуулчгийг чи харсан хэм бууч дүрмийн дагуу хайлж урсан шттээ. Энэ өдрөөс эхлэн уучраа ололцоод хандтаа сайхан аж төрчвөл сүхэгийн ээжийн бие таруу эсэр насан уд боллоо хөрх. Ингээд ганцаар үлдэж хоцорсон ахыг минь нөгөө нэ албан ёсоор үрчиж явлаад гэхгүй юу? Жамья мэдгийн өвчний уурч тодорхой болж эмчилгээний зардал дээр гацсан байсныг нь сүхэ олоод мэдчихдэг. Тэгээд хамаг том малаа зараад бүсгүйгээ эрүүл болох гэд бүх зардлыг нь даацөө. Сайн ах юм а гэж энтер. Анаа минь ийм том үлд яаж зүгөр байх вэ? Уйраатглаа, өмсөдглээ. За товлсон өдөр болцсон цаг нь боллоо. Алаг нүдэн хонгор цөл өхнөө сүхэтэйгээ үлтэгээд эмчилгээнд явлаад эргээд жаргалтай уулзъя гэж охин аргадангүй харсаар үлтэхэд ижийнхээ араас уйлсаар үлтлээ хөөрхий. Жамья мэдгээг явсан хагуур. За энэ урт нэрийг дуудах болгонд хэл сугарх нь юг? Сүхэгийн өхөрдөж дууддаг байсан нэр нь Жинжима гэж хүүдэ. Жинжимаг явсан хойгоор охиныг нь улсын асамжинд дүгнэ гэж шийдснэг сүхэд хэлэхэд эрс татгалцдаг. Ер нь бол нөгөө муу хорон даргын л явуулга байхгүй. Тэгсэн даргын цүнх хөрөгч аххуу эзгүй байхад унтчихаа охиныг нь хулгаагаар авч явах гэд ирдэг юм шт. Тэрийг алсас дурангаар харсан сүхэд доглон юм болохоор очиж амжихгүйгээ мэдэн хий будаж ялгаад нөгөө муу дурагч сандарч гарахтаа лаа унгаж гэрийг нь шатаагаад бүтлэхгүй хүний үйлдэл хаач балаг тарж явах юм аа нэрэ цүв цүв. 10 хоногийн дараа Жинжима хагалгаагаа амжилттай хэлгээд ирэхэд өнөө муу хоёрыг нь гэртегэ шатсан гэд ойлгуулцөө. Жаргах ирэхгүй яачихсан тавлын имтэйч хавас гэж. Тэгсэн юун өөхөх амьд тэгэд амьдаар барах уу. 15 жил өнгөрөөд Улаанбаатарт ирчихсэн амьдарцгаж байдаг шүү. Хонгор зүл томоо бүсгүй болчихсон торомхор нүдэ эргэлдээсэн хивээр. Гэхдээ манай хоёр амьдрал жоохон таарах уу. Тэгсэн ч бас зүгээргүй. Хонгороо минь орон даяар цэцэгдэх телевизийн концертанд одоогийнхаар voice юм уу да? Тайцсан дээр дуулахар болчихсон байдаг. Тэр концертын шалгаруултаас нэг залуу манай охиныг крашлаад хөргөж өгсөн чинь аав нь орцонд таарлтдгийн. Ичид би шил авдаг хүн дуудсан юм уу ч гэшиг. Аавыгаа яаж угаа тээ? Ороод жаал амьдралаа ярилцсан чинь аав нь охиндоо сая л үннийг хэлж шатсан гэрээс охиндоо авч гарахтаа тэр хүмүүстэй дахиж таарлахгүй гэсэндээ илүүдсэн амьдралд нуугдаж амьдарцгай. Амьд байгаа цагт ээжтэйгээ уулзчил таараа гэж зүгтаацсан юм байна л шүү. Олон жил өнгөрсөн ч тэр үед Жинжимад өгчвэйсэн бөгжөөрөө таниад араас нь дуудсан ч сонсохгүй яваад өгдөггүй шүү. Дутуу эмчлүүлсэн юм уу хай шинж. Охин концертэнд өмсөх хувцгүй яана энэ төр гэдэл ярандаа авчиусныг нь аав нь санаж палаж яваад өгвөл. Тэрийг нөгөө крашлаад байгаа залуу нь оруулж өгөөд гарахтаа чамд аавыгаа танилцуулъя гэсэн чинь мань хүн давчаал өөр хүнтэй андуураад энэ хоёр мань үерхэд байгаа уултай маа бас. Тэгэл уянгалж байгаа хоёрыг хайрлсан нүдэр ширтсээр үлдлээ тий. Нөөй. За тэгэд орон даяар цэцэгдэх шоу эхэлж Жинжи маань ивент итгэгчээр ирж мэрээ томорцсон байж идэг шүү. Ярилцлага өгчөхөд орж явтал сүхэ хараад таниад араас нь ойрлоод хүүхэндээ анхаарад билетэ хаяад бөө очир дундуур орч чаддгүй. Манайхан гэж хизээний л уучралт сураг уур тум байдаг нас алан болж байна штэ. Хонгор зул дуулахаас өмнө ээжигээ ярьж уйлаад намайг танаарэ ээжээ гэж хуучнаа дурсаж яриад араас нь Жинжи матхад Жинжи маань Жинжи маа дуугаар нь Жинжи маа гэдгийг санаад охиноо таниад ашгүй нэг юм их хур хоёр уулзалтваа гэж. Тэгсэн ээж нь аавтай нь уулзъя гэсэн чинь маргааш болцгоо гэж дайлжгнаад ямаа нэм халуун дэрэ гэж мэдгүй гарвэ штэ. Тэси яасан маргааш нь хоёр талаас уулзалдах гэж байгаад сүхэ огсолт ороод өчигдөр нь л уулзуулчих газар байсан шүү дээ бол. Гэхдээ
манайх үхэг баха нүдэн нээлттэй энийгээл дуслаа шүү дээ. Тийм ээ. Энэ киног солонгос найруулагч үзэл баттараараа 20 ангитай сериал шүү. Цаана дахиад 2-3 бүлэгтэй ээж байхар гэхгүй юу? Алмаз Movie Guide.